За сайн байна уу та бүхэнд Binance Lab-ийн хөрөнгө оруулсан бас нэг төслийн airdrop-ийн тухайн мэдээллийг хүргэхэр имжлэгийг хүргэж байна. За энэ бол Gomble гэдэг төсөл байгаа. За энэ төсөлд хөрөнгө оруулаа гэдэг мэдээллийг бол Binance 23 оны 4 сарын 20-нд гаргасан байна. Binance Labs. Тэгээ энэ төслийн хувьд бол G гэдэг нэртэй coin гарна гэдэг бол зарлсан байгаа. За airdrop-ийн даалгаврууд нь бас хайрцангуй гайгүйгаар биелүүлэхэд энэ төрөнд та Gomble airdrop-ийн сайт руу орно. За энэ бол airdrop.gomble.io гэсэн сайт байгаа. За ийш Apple ID юм уу эсвэл Google аккаунтаараа холбогдно. За бидний хувьд бол одоо ингээд Google аккаунтаараа холбогдчихъя. За тэгэн гут таны хийх ёстой бүх таалбаруудыг ингээд уртчихсаалт болоод гараад ирнэ. Twitter-ийн холбох, Discord-д нь орох, өдөр болгоо энэ сайт руу орж одоо ингээд бид нар энэ сайт руу ч орсон шүү гэдэг байдлаар одоо ингээд ирцээ бүртгүүлэх юм уу. Ийм хүмүүс оноо аавна. За тэгээд ирээс нь энэ төслийн хувьд бол өөрсдийнхөө лайвын дундуур ирсэн мэдээлэлээ ийм богдохон квиз болгоод оруулцдаг байгаа. Дөрвөн асуулттай. Хэрвээ энэ квизийн хариултыг та олохгүй жоохон төвөгтэй юм байна гэж бодчих вийвэл санаа зовтолтгүй. Манай Telegram дээр угаасаа ингээд квиз 12 төр ийм хариулттай шүү гэд оруулцдаг. Тийм учраас Telegram group руу ороог бол бас итгэн ороорой. Ингэснээр та мэдээлэлтэй илүү байх боломжтой шүү. За. Ирэхэд бол та Twitter холбогдох, холбох, Discord руу орох гэх мэт таалгуудыг бол амархан хийчих бах. Дээр нь дараал жиргээг нь дахиж жиргээд эсвэл жиргэн дээр лайк тараад ч юм уу явчихна. За жоохон хүндрэлтэй байж магадгүй даалгавар нь болонгууд Discord дээр нь одоо Gold руу авах, Platinum руу авах гэдэг даалгавар бол байхаа. За Gold руу авахын тулд та Discord руу н ороод одоо энэ Gomble-ийн Discord руу ороод ерөөхдөө бол Good morning, good night гэж бичээд бас тийм general chat дээр нэтвтэй байснаар бол level 3 хүрээд silver буюу одоо мөнгөн цалтай болно. За мөнгөн цалтай болсон хойноо бол одоо яг одоо явж байгаа in game challenge буюу одоо Gomble гэдэг төсөл маань өөрөө дандаа гар утсын тоглоомуд гаргаад байгаа. Тэгэхээр та гар утсын тоглоомыг тоглоод хилсэн даалгаврын биелүүлснээр цолоо нэмэх боломжтой байгаа. За одоо бол энэ хүмүүс merge line гэдэг тоглоомыг тоглоод ийм аслан үүсгэсэн скриншот явуулж байгаа. За хэрвээ та анзаарвал дээр нь ингээд цаг өдөртэй байгааз тэнгууд нэг аслан үүсгчээд хожигдонгуудаа дээдлэлт нэг юм ягаан өнгийн share гэсэн точ байгаа. Тэр товчин дээр нь дарж иж яг энэ он сар өдөртэй гарч тэрийн скриншот хийж явуулах байгаа. Тэгээд явуулсан байна. Яг тэр мессежний линкийг бас копи хийнэ. Яагаад вэ гэхээр in-game challenge-д нь хийж ин өрөөлө скриншот явуулчаад in-game challenge гэсэн яг энэ ийш орж давхар юм Google form бүлэх хэрэгтэй байгаа. За энэ Google form дээр нь болонгууд танд ер нэг заагад өгсөн байгаа да. Discord-ийнхөө user account-ыг явуул. За энэ username, display name гэмш username чагт одоо том 58 гэдэг ч юм уу юм байвал тэр мэгээр нь оролно. Тэгээд тоглоом дээр ч юм бол хэрэглэгчийн ID байгаа. Хэрэглэгчийн ID-га хэрхэн яаж олох вэ гэвэл яг энэ settings руу ороод language-ийн доор байгаа энэ urt talks тэрийг бас copy-доо ийшээ тавина. Тэнгуудаа Discord-ийнхаа одоо яг энэ ч нэг message-ийн URL буюу одоо тэр линкээ нь ийш оруулж өгөөд submit хийснээр ирэхэд бол хүлээгээд авчиж байгаа гэсэн үг. Ер нь бол тийш олон тоглоод халаггүй аслан гаргаад ийшээ submit хийсэн багт болоо. За тэгээд тоглоом дээр нэг аслан үүсэх өөрөө нэг тийм хүндрэлтэй зүйл биш оо. Ягаад гэвэл хэрвээ дундталтны ялгах юм бол нөгөө нэг рекламны бичлэг үүсэх гэх мэтэр ам нэмэдэж болдог. За одоо энэ ч бол юу харагдчихэв те. Та ингээд хожигдчиход энэ ягаан шэйр гэсэн төвчтэй дараад тэрийг ингээд цаг хугацаатай гарч байгаа шийдлэгстэй шүү гэдэг заавар нь харагдчихаг. За нэг ийм төсөл байна да. Яг ихэд өвчлэн гар утсны тоглоом хийдик. G гэдэг coin гаргана. Binance Lab хөрөнгө оруулсан. За тэгээд та Discord дээр нь тоглоомын тоглосон гэдэг баталгаагаа явуулснаар цолоо нэмээд энэ дээр оноо аваадах, нэмэлтэр оноо аваадах боломжтой. За даалгаврын хувьд бол ийм байла. За тийм үү даалгавраас гадна стейк гэдэг зүйл байгаа. За стейк дээр нь яадаг вэ гэхэлээр та BNB, USDT, USDC байшлуулснаар энэ эднийхээс одоо нэг кустэс гадна энэ авах оноогоо нэмэгдүүлэх боломжтой байдаг. За ерхэд бол BNB стейк гэсэн хүмүүс илүү өндөр оноо авч байгаа. А тэгээд эднийх нь Venus протоколтой шууд холбогдсон учраас та хүссэн үедээ стейклээд баса хүссэн үедээ тэр стейклсэн койно буцаагаад нэг битамаск руу гаргаад авчих бүрэн боломжтой байгаа. За тэгээд өөр нэг нь болонгууд дээр гэж байгаа. За дээр нь яах вэ гэдэг ихлээр энэ merge line гэдэг тоглоомын тоглонгууд ингээд дээр нь ингээд нэг нэг аслан нэмэгдээд яваад байдаг. Нэг одоо энэ ч харж дээ. Дээтэл нь ингээд 3 аслантай болсон цаатал нийгмийг тэнгууд нэг нэг хүмүүс аслан үүсэх тоогоор ингээд дээрээс ингээд нэг нэг нэмэгдээ яваад байдаг аа. 1 2 гэдэг. Тэнгууд за тодорхой хугацааны дараа хідэн аслан байх вэ гэдэгт та одоо ингэж таах гэж үзнэ гэсэн үг. Та чадвал
өөрийнхөө оноог 2.7 дахин үржүүлнэ. А та чадахгүй бол оноогоо алдна гэсэн үг. Тийм учраас бас төлөвлөлийн тим сайн тоглоод байх хэрэгтэй зүйл бол мөн гэж бол хэлэхгүй. А гэхдээ энэ чинь олонго та май пейж лгаж үзэх юм бол 5 төрөл хуваагаад ийм лотерейний ирхэгүүд байгаа. Саяны дээр тоглоод хамгийн их олсон, хамгийн их алдсан хүмүүсээс эднийхээс одоо mint ticket буюу нэг NFT авах ирэх олгогдох магадлалтай. За тухайн NFT-г авсан хүн бол магадгүй airdrop G гэдэг coin илүү их coin авах эсвэл G гэдэг coin-ыг pre-sale-с нь авах ч юм уу ирэхүүд олгогдож магадгүй. Яг энэ талаар тодорхой мэдээлэл өгөөгүй. Гэхдээ NFT-тэй хүмүүс нь бол энэ G гэдэг одоо энэ ecosystem илүү давуу хэрэгтэй байна гэдэг зүйлийг бол ярьсан байлээ. Одоо энд юу нь харагдаж байна? BNB стейклэх юм бол BNB стейклж байгаа хүмүүст нийтээ 369 сая MM гэдэг coin-ыг хувааж өгнө гэсэн үг. За, Tether-т бол 123, USDC-д бол 123 гэх мэтчлэн адилхан байгаа. Тэгэхээр BNB хүмүүс бол BNB стейклэх юм бол энэ ч нэг илүү олон оноо авах магадлалтай байгаа угсаа боломжтой нэг харагдаж байгаа гэсэн үг. За, энэ ч болгоомт mint ticket буюу одоо энэ ticket нь бол дараа нь бол NFT болно. За тэгээд хичнээн их оруулсан ч гэснээр 7 хоногт ерөөсөө нэг хүн дээдлэн 4 тикет бол авах боломжтой. Тэгээд 9-7 хоногийн хугацаанд үргэлжлэнэ. За хамгийн гол нь энэ төслийн coin хэзээ гарах вэ гэдэг асуулт байгаа тийм. За тэгмүүт энэ дээр болонгот хариулт бол байхгүйгаа. To be decided буюу одоо ингээд за тэгж байгаа чи нээл. Захтай юмчсан G гэдэг нэртэй байна шүү гэдэг оролцсон байна. За тэгээ харангуут airdrop-ийн хувьд бол season 1 12 сарын 19-ндээс эхэлсэн. За season 2 болгонгууд одоо ер нь бол 5 сарын 4-нд дууснаа гэдэг ихлээр энэс хойшоо coin гарах байхаа гэдэг хүлээлттэй байх нэ. 5 сараас хойшоо. Тэгээ хамгийн гол нь энэ төслийг ингээд хийхэд заавал бас coin stake-лж зарлаг өндөр гаргаад байх шаардлагагүй учраас хийчихвэл бас зүгээр юм болов уу гэж бодоод байгаад байгаа. За тэгээд хэрвээ та угаас гарцсан тоглоом тоглодог бол Бидний image line гэдэг тоглоомыг тоглонгоо давхар airdrop-ийн боловсрлыг хангаарай. Тэгээд бүр боломжоо нэмэгдүүлээгээд их юм бол stake хийх нь байна. За дээрийг бол төдийлөн хийгэр гэж бол хэлэхгүй. А гэхдээ бас сонирхолтой байж магадгүй таачих юм бол. Тэгээд хамгийн гол нь юу нь stake хийх доод хэмжээ нь болонгоо tether-ийн хувьд бол та ингээд 10, USDC-ийн хувьд 10, BNB-ийн хувьд бол 0.1 BNB байгаа. За энэгээр нь стейк хийхснээр бас нөгөө нэг авч байгаа MM гэдэг оноогоо нэмэгдүүлэх боломжтой байх нэ. Тэгээд үе үе Discord дээр нугасан энэ гейм челленж зарлагддаг. Энэ челленжуудыг л зүгээр тоглоод хийгээл цолоо нэмэл мөнгө оруулахгүйгээр бас airdrop-т нь оролцох боломжтой учраас нэгэн тал та крипто сонирхож байгаа бол нэг их мөнгө зарлагдлгүйгээр эдний даалгаврыг нь хийгээд давхар тоглоомын тоглоод яваарай. Бас манай Cryptoverse энэ төслийн Ambassador буюу одоо нэг төлөөлөгч болсон байгаа. Тийм учраас эднийхтэй холбоотой контентуудыг ойр орхон хийх, бас асуултуудгын хариултуудыг ойр орхон оруулж танд ер нь хэрэгтэй мэдээлэлүүд нь тэр тухай бүрт нь хүргээд явна. За ингээд хүлээж авсан та бүхэндээ баярлалаа. Баяртай.